За одоо ингэж Энд юм уу гэсэн. аа тийм шүү дээ. Яг наадах ч юм уу. Яг ийм өнгө шүү дээ. За тэгэд энэ булангаа болохоор шууд дээш нэг гүцээгээд ингэж зорчиход байсан. Тэгэж зорхгүй шүү дээ. Энэ шар болон улаанаар ийш ингэж гаргаж зураад байсан шүү дээ. Зэтгэхгүй. За энэ улаан давааны. За яг энэ ноглорсон хэсэг хүртэл ингэж бараа байгаа шүү дээ. Тэрийг анзаараарай. За энэ дээд хэсэгтээ юм бараа, доод хэсэгтээ юм цайрсан байгаа шүү дээ. Энэ хэсэгтээ шингэн дээшээ хүнд өнгөтэй буюу жоохон хөтгөн болно гэсэн үг байхгүй тийм. За тэгээд дээшлэгтээ жоохон хар хөх өнгөө улаантай ойлгор юм бор шаргал юм гар. За артлынхаа фоныг ингэж сурчаад за уртлын улаан даавгаа таглаж эхэлнэ. За ингэж таглах эхлэхдээ болохоор ямар өнгөөр таглах вэ гэхээр улаан өнгөө жоохон тийм энэ дээдлийн фонд ер гэсэн хар хөх өнгөтэйгээ хольёод тэгээд юм. За ингэж тагланаа. За таглачаад за ингэж чихтэй нойтон байхад нь дээрэс нь хураа дуу тий. А усыг нуулгаж авсан биерэр гээд баг зэрэг ингээд энэ гэрэлтэй хэсгийг нэг угаагаад авчна. За тэгээд сүдэртэй хэсэгт нь болохоор улаанаа хар хөхтөгөө хөлөд ийм чирнэлийн ягаан өнгө гаргаад тийм ээ үзмийн ягаан өнгө гаргаад энэ сүдэр дотор нь бичнэ. За тэр улаан өнгө энэ бол роуз гэдэг өнгө байгаа. Палитер бодгон дээр нь болохоор роуз гэдэг өнгөтэй өнгө. За тэр роузыг чүд скарлет гэдэг улаан байгаа. Тэр улаан өнгөтэй холих хэрэгтэй шүү дээ.